бүр юу ч мэдгүй гээд аваарсан шүү дээ. Өөр эмчтэн наадах юуг нь хадгалдаг гэдэг. Тэгээд одоо сүүл байгаа одоо нөгөө жоохон нас хаад ирэхээр цаан цаан цаан. Шууд айс. Их дургсан чихнээс сүүл дургсан юм жоо. Юу гэдэг ингэж тэмдэг чадахгүй юм биш үү? Тийм хүн нийтдээ сараад хэрэггүй байх. Хамт тахаа. Би нөтсөөр.